Манайхаа би юм хорон санаа ингээд тоглоом. Энэ манай нэ маань юм баггүй юу. За, тэгээд өнөөдөр миний нэг өдөр болно. Нэг өдрөөрөө юу хийх вэ гэхээр slime. Одоо би танарт орсын хэлээд өгье. Slime хийдээсэй. Би маш гоё slime хийдэг. Тэгээд ердөө боллоо. Тийм, ердөө slime-ийн гар тэглээ. 3D-ийн баримлын шавар, тэгээд уус уусаа хийчээд гараараа жоохон ухаад, тэгээд гарны дос хийн, гарны дос хийжээ, дахиад жоохон ухаад, савн хийн, савнгаа хийжээ, дахиад жоохон ухаад, тэгээд дахиад савнгаа хийн, тэгээд савнгаа дахиад хийчээд, дахиад гараараа нөгөө үгүй, савнгаа дахиад жоохон хийчээд, дээрс нь гарныхаа дос хийгээд гараар нөхөн, тэгээд шампунь хийн байж гараа. За, манайхаа намайг өстө очлаарай. Би сая би засах болчихсон. Тэгээд тэгээ шампуна хийгээ гараараа нухаад, тэгээд айгүй гоё дугардаг slime хий, дугардаг slime болно. Нэрээ манай яриад жүжигчин баггүй юу. Тэгээд төрсөн өдрийн 4 сарын 20 байж. Миний бэлэг хэрэгсэл ирсэн байна уугүй юу хараад эрэгвэл буцаж уулзъя. Баяртай. За, манайхаа эрэг юм шиг байна. За, тэгээд ирэхээр нь уулзъя. Sorry, удсандаа. Би жоох удаж магадгүй яа 4 минут 11 секунд хүртэл бичлэгээ дуусгах хэвээр. Тийм болохоор одоо түүр зогсоогоо жоох үлээчих. За, та нар. За, баяртай. За, манайхаа хэдэл одоо манай давхар ийм юм авсан байна. За, гурван бүргийн шоу маань энэ. Тэр бүх юмнуудаа бэлдээд уулзъя. Одоо юу гэмчтэй гаргаж маргаад тий гурван хийн, ягаад гэвэл хоёрын найз, хоёр найзтай өгнө. За, баяртай. За, манайхаа би нэг одоо энийг би нэрийг мэддэг байхгүй squishy гэж. За, тэгээд энэ гэрэл хасдсан байна. Хардаа цаана унага унаг унаг. Энэ хардаа харж гинүү. Тэгээд манай ээж маань надад ийм squishy авч өгсөн. Би тэгтээ сая энэний нэрийг мэднэ, squishy гэдэг гэж хэлэх юм чи та нар ч бас мэддэг бах. За, удахгүй уулзъя. За, манайхаа одоо иймэрхүү болонгууд нь усаа хийн. За, би усаа авъя. За, ийм жоохон наалдамхай болохоор гарныхаа тосыг хийн. Одоо савнгаа хийх ёстой. Би савнгаа хийцэн. Одоо дахиад савнгаа хийчээ, дараа нь дахиад энэ гарныхаа тосыг хийн. Тэгээд шампуно хийн. Тэгээд болоо. Тэгээ баяртай. Та нар тэгээд slime хийхин тулд миний бичлэгийг үзээд, тэгээд slime хийх зааварчийг надаас надтай санал нэгдэж аваарай. За, тэгээд баяртай.